Сайн байцгаана уу? Та бүхэндээ Jimove компанийн шинэчлэгдсэн Омега 3-ыг танилцуулъя. Омега 3 маань витамин D, далдуу модны тос, витамин Е орсноос гадна EFA, DHA 900 мг орсон тул энэ маань цус шингэлж, судасны ханыг уян хатан болгох, мөн нүдний хараа сайжруулж, аргаж улайх мэдрэмжийг арилгаж, ой санамж сайжруулж, тархины үйл ажиллагааг дэмжиж, зүрхний хэм алдалт болон зүрхний үйл ажиллагааг хэвийн болгоход тусалдаг байгаа. Мөн үе мөч болон ясны цэрэгжилтийн эрсдэлийг бууруулж, мөгөөрсний эд эс болон хэвийн үйл ажиллагаанд одоо тусалдаг байгаа. Омега 3 маань харьцангуй 60 ширхэгтэй, за тун одоо орц найрлага өндөр учраас өдрийн нэгээр ч ууж болно. А мөн одоо их хэмжээний даралт ихсдэг ч юм уу, цус хэт өтгөн хүмүүс өдрийн хоёроор уух боломжтой байгаа. Омега 3-ын маань одоо энэ гадна талын бүрхүүл нь далайн ургамлаар хийгдсэн байдаг учраас хүний биед ормогцоо 2-5 минутын дотор 100% шингэдэг. Мөн одоо усны хамгийн гүн цэнгэг хэсэгт байдаг загсан тосоор хийгдсэн байдаг учраас өглөө өлөн элгэн дээрээ уусан ч гэсэн одоо дээшээгээ загсан тосоор гулигддаггүй, маш хурдан хугацаанд шингэж хүний бие организмыг эрүүлжүүлж, цус шингэлж, цусыг цэвэрлж өгдгөөрөө онцлог байгаа. Jimao брендийн омега 3-ыг хэрэглэж эрүүл мэндэд хөрөнгө оруулцгаая.